2 3 зүйл тодруулах гэсэн. Тэр юм зарим асуултууд давхарцсан учраас товчлаад асуучи. Энэ сонгуулийн бэлтгэл ажилтай холбоотой асуудлаар хариуцлага алдсан этгээдүүдтэй тооцох хариуцлагын талаар төрийн байгуулалтын байнгын орон дээр энэ чухам юу яригдж байгаа бэ? Өнөөдөр яг Илэн далайн байл хэд хууль биелүүлэх зарчим бол үндсэн хуулийн зарчим аа. Тэгээ өнөөдөр Монгол Улсын үндсэн хуулинд төрийн бүх шатны байгууллага түүний албан тушаалтан зөвхөн хууль дээдлэх зарчмаар ажиллана гэсэн юм хуулийн заалттай. Өнөөдөр хуулийг ямар нэгэн шалтгаан тайлбарлаад биелүүлэхгүй байх тухай ийм ойлголт бол байхгүй. Тэгээ өнөөдөр хууль биелүүлэхгүй байгаагаа одоо зөвдөх гэж байгаа юм шиг. Энэ хууль биелүүлээгүй хүн бол шийтгэл хариуцлага хүлээх ёстой шүү дээ. Тэрнээс ямар нэгэн шалтгаан тайлбарлаад сууж явах ийм эрх бол байхгүй. Тэгэхээр өнөөдөр энэ улсын хурлын сонгуулийн бэлтгэл ажилтай холбоотой нэгэнт хуульчлагдаад гараад ирсэн энэ одоо зүйл заалтуудыг хэрэгжүүлэхгүй байгаа төрийн байгууллага тэр түүний албан тушаалтнуудтай төрийн байгуулалтын байнгын ороо энэ асуудлыг хариуцсан байнгын орооны хувьд одоо яг ямар хариуцлага тооцох вэ? Энэ тал дээр бодсон төлөвсөн зүйл байна уу? Жишээ нь одоо иргэний ухаалаг үнэлгийг олох боломжгүй болгосон. За мөн одоо дээр нь энэ янз янзын тооллоготой холбоотой маргаантай байж болшгүй асуудлууд гарч болцшгүй байгаа. Энэ дээр ер нь урьдчилсан байдлаар одоо сануулах, үүрэг даатгавар өгөх энэ чиглэлээр одоо байнга ороо ажилласан байгаа болов. Энийг бас нэгдүгээр тодруулмаар байна. За хоёрдугаарт энэ сонгуулийн намуудын сонгуулийн үйлдэлтэй холбоотой зарим зүйл заалттай төрийн байгуулалтын байнга ороо одоо тайлбар хийх ч гэдэг юм уу, залруулахыг юм боломж юм байдаг юм уу? Жишээ нь намуудын мөрийн хөтөлбөр дээр заах заалтуудыг аудитын газраас ирүүлсэн журам зааврыг харахад бол одоо юу гэдэг нь дэндүү хайрцагсан, дэндүү одоо хязгаарласан заалтууд бас харагдаж байгаа. Тэгээ энэ дээр одоо төрийн байгуулалтын байнгаараа судалж үзсэн зүйл байгаа юу? Энийг нэг тодруулаач. За 3 дугаар гол асуудал энэ орон нутгийн сонгуулийг нийслэлс бусдын намар явуулахаар хойшлуулж байна. За энэ талбаараа аймаг дүүрэг сумын одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн хуулийн төслийг одоо ямар байдлаар батлах одоо их хурлын нэгдсэн чуулганд өргөн барихаар төлөвлөж байгаа вэ? Нөгөө лүндэй жандсан эгкод гишүүдийн санаачилсан хуулийн төслийг өргөн барих гэж байна уу? Эсвэл одоо төсөөр хуулийн төсөлд оруулж ирэх гэж байна уу? Энэ талаар төрийн байгуулалтын байнгаараас мэдээлэл өгөөч гэсэн ийм асуултуудыг явах гэсэн юм аа. Баярлалаа. За, скватер. За, сүүлийн асуултаас нь эхлээ явчих. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулиас бусад сонгуулийг хэрхэн яаж авч үзэх гэж нүдэг асуудал байгаа. Тэгээд та сайн мэдж байгаа. Ер нь бол сая энэ хоёр бүлгийн их хурлын бүлгүүдийн зөвшөлдслийн одоо ажиллагаа бол сүүлийн хэд хоногт л одоо явагдсан. Тэгээд эндээс бол нийслэл улсын хурлын хоёрыг хамт явуулъя гэсэн. Тийм учраас бид нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн хуулийг тусгайлан гаргах гэж яг үнийг хэлэхэд одоо 2 өдөр болвол шинэ өдргүүл ажиллаж ээл л та. Тэгээд одоо энэ ажил явж байгаа. Яг таны саяны хэлдэг асуудлууд хөндөгдсөн. Дараагийн дэх зөвлөлтөр. Тэгээд энэ асуудлаар бол бид ойлголцохтой бол аймаг сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн асуудлыг бол янз шинжилнэ. Нөгөө улсын хурлын сонгуулийнхаа хувьд одоо энэ гарах нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн сонгуулийн хувьд байгаа холбогдуулаад ингээм юм нь бол шинжлэх ажлыг бол дараа хийнэ. Эхний тэргүүн ээлжинтийн яаралтай одоо хуулийн хугацаа үндсэндээ маргааш хүртэл дуусах энэ сонгууль зарлах сонгуулийн ажлыг эхлүүлэх ажил байгаа учраас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн хуулиа боловсруулад одоо өргөн барих ажил явж байгаа учраас яг энэ асуудал руугаа анхаарлаа гол нь хандуулсан явж байна. Таны хэлдэг асуудлыг бол дараагийн энэний дараа бол авч үзье гэж ингэж бодож байна. Хоёрдугаар асуудал бол хуулийн заалт дээр аудитын байгууллага мөрөө хөтөлбөртэй холбоотой асуудлаар аудитын байгууллага хянахаар заалтыг бол оруулсан. Яагаад тэгж яах вэ? Төсвийн доктортой байдлын тухай хууль гэж гарсан намууд одоо элдв амлалтыг авахтаа тодорхой хэмжээ хязгаарыг хүрээнд бас шаардлагын хүрээнд байх ёстой гэж ингэж бид үздсэн учраас аудитын байгууллага хянуулахаар болсон. Зүгээр аудитын үндэсний аудитын газар хууль биелэхэд бол хүндрэл байна гэд бичиг явуулж ирүүлсэлтэй. Зарим заалтыг хэрхэн ойлгох юм бэ? Хувь бишиг амлалт гэдэг юм уу? Энэ асуудлуудыг яаж ойлгох вэ гэд
Тэгээ төрийн байгуултын байнг орох гэдэг нь улсын хурл шууд одоо энэ дээр бол хуулийн тайлбар хийхгүй. А сонгуулийн ерөнхийлөгч бол зарим хуулийн заалтыг тодруулах юу тайлбарлуулах гэдэг дээд чиг хандаж хүсэлт гаргасан байдаг юм билээ. Тэгээ тэрийн дээд чиг бол тайлбарлаагүй ингээ байдаг. Би бол тэр аудитын байгуулгын тавиад байгаа хүсэлт бол дээд чиг одоо тайлбараа гаргуулахар хүсэлт тавих хэрэгтэй болов уу гэж ингэж бид бодож байгаа. Одоо бол бид сонгуулийн хуулийг тайлбарлах хууль нэмэлт өөрчлөлт оруулах эрх бол одоогөр бол байхгүй. Эхний асуудал хариуцлага гэж байна да. Өнөөдөр яг байнгын орооны хуралдаан дээр яригдсан гол асуудал бол энэ ер нь явж байгаа сонгуулийн бэлтгэл ажлын хөтөлбөрөд ялангуяа санал тоолох болоод иргэдийн бүртгэлтэй холбоотой асуудал дээр санал шүүмжлэл бол гарсан. За цахим үнэмж хэвлүүлэх энэ ажлыг хариуцж байгаа засгийн газрын байгууллага энэ цахим үнэмжийг бол энэ сонгуульд ашиглах боломж бол энэ дотоод гадаадын компанийнхаа үйл ажиллагаанаас болоод мөн ийм шалтгаанаар бол боломжгүй боллоо гэдгээ бол мэдэгдэж байгаа. Зөвхөн бид бол улсын хурлын сонгуулийн хуулийг гаргахтаа иргэний өмлөгөө гаргасан. Тэгээ бид энийг ашиглах ёстой ёсгүй. Та нар бийлүүс бийлүү гэж одоо бол би бол манай байнгын ороо бол яг одоо төгөлт хийгээд та нар ийм байна гэж дүгнэх одоо боломжгүй. Тэгээ өнөөдрийн хэлсэн юм бол гол нь та бүхэн хууль заасан дээр сонгогчдын бүртгэлийнхаа хэвийн үйл ажиллагаа хангах ёстой шүү. Сонгогчдыг оролцох нөхцөлийг одоо бүрдүүлэх ёстой шүү. Ажлаа явуулах ёстой шүү гэдэг энэ шаардлагыг бол протоколоор тавьсан. Харин хариуцлагын асуудал дээр тэр одоо элдв хариуцлагын асуудал дээр бол тэр үндэсний аудитын газар мөн одоо улсын хурлын төвчин дараа бол энэ асуудлыг авч үзэн шийдэх ёстой. Яг өнөөдөр бол байгууллагуудын уялдаа холбоо мөн бие биенлөгөө төлөксөн байдал бол тэнд ажиглагдаж байсаа. Тэгэхээр хариуцлага бол гарцаагүй одоо заавал байж үүж явно гэж ингэж бодож байгаа. Гэхдээ өнөөдөр бол манай байнгын ороо бол энэ тухай бол протоколдоо бол тусгсан юм байна.